Oi, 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 oi. Oi! Hey, yo, you what's up, guys? Teacher and Satira. Und nur im Stier tappen, ich hab's bei jetzt the bad, bad guys. Bad guys at school. Ja. Hier ist er. Bad Guys, Episode 5. Yo, Zaya, Marcel, Hoktoe, Zaya, Namakarata, Piazza, Tangan, Dinisor, Chiner, Orchera, Fitzim, Hoksora, Teda, Zeka, Ochitakot, Tangan, Zrozi, Houten, Zechanik, Hui, Haus, der Basmara, Zaya. За энэ бодол манай сургуулийн хөөй. Яагаад ханан дээр зураад байгаа вэ? Хин бэ? Би юу вэ? Би юу юм? Пицгийн багш. Тийм үү? Хөөй, энэ дээр зурхаа бол. Энэ ямар дурсах хөөхтэй. Элэ наач гүлдэр чамайг би. Хөөй, үнэ үү ярда. Ямар аа? Юу вэ? Юу вэ? Багш, за багш уурчлаарай. Болио. Ямар аа? Хийш оос. Би ахичихгүй. Ой, багшихгүй. Ой, би энэ ямар Үнэхээр атнаа мэд. За чи энэ шангаа хүртнэ. Өсгөрөдөр. Хөксө одоо зэрэг одоо тэгээ гүцхүү. Йой. Хүй. Чи бас хүй бас зүр биш биш. Ой, бороо хөхтэй ча барьцлаа. Йо ядраад айхлаад. Йо. Хүш. Энэ бүгд ямар. Яа. Зөв хөксө байд я. Ямар аа. Эсвэл бэч бэч бэч. Өрөөнд ороод. Я чих тасалаа чих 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 чих. Одоо юуны ангитай вэ? Одоо физикорн. Физик анги н хаана гэдэг л оо тэр чинь манай анги цаа анги байл анги гэдэг л хоёлаа анги болно. Манай анги. Та на чи хими за хим физик хоёр ялгаагүй шээ суу. What? What the fuck? Яа за за тэлээ. Суу. За би шээ суу. За бацаа нар. Ой ой тэр хайцах гээд байгаа юм бэ? Аа би найзыг хаалт ажиллаж байгаа ч юм. Хичээл өмөлгөх шүү тоо. За. Тэгэхээр өнөөдрийн хичээлээр хэдүүлээ физик гэж юу вэ? За. Тэгэхээр физик шат тэрэ бүтэн. Яг тэр. Юу гэдэг? Тэр молсон сарилж. Юу ярэ? Ондар үс баг. Тэрэн дээр барыг 70 жил үс сургааг байх уу? За, хөөхдөө. Өнөөдрийн хичээлээр Өнөөдрийн хичээл энэ хим биш физик гэж байлаа. Физик химээ ялаад. За. За өнөөдрийн хичээл дээр би завтай юм яваад тачаа. Би хүүхэд дээрхэд бай энэ яахаад байгаа юм бэ? За за багш уучлаарай. Би энэ хинтээ наад сайн нурууг мэдж гисэн юм багш. За өнөөдрийн хичээл дээр энэ гал онтраад гинт хөрөмжийг яаж ашиглах вэ гэдгийг заах болно. Тэгээд ерөнхийдөө бол дээр нэг дарахад чууд ажиллана. Ажиллаж байгаа ч. За багш. Ажиллаж байгаа ч. Ингэж ажиллаа. Багша, гал унтраа гэсэн аа багша. Ой ой ой. За байна. Гал унтраах уу? Унтраад юм байна. Йоо, энэ бүр надад байлтахыг хүсээ юу. Дүү үлдчихөө. Гал яг унтраагаад байна уу? Би яг юу болоод байна ёо. Мэдхгүй, мэдхгүй. За байна. Йоо. Ача, за энэ одоо би та нарт дэлхийн датаг хүч гэдгийг тайлбарлаж өгнө. За тэгэхээр дэлхийн датаг хүч гэдэг бол ерөнхийдөө доош ингээ газар луга татдаг дэлхийн цөмд байгаа одоо. А юу гэж ярьдаг вэ? Дэлхийн цөм ингээ газар луга татдаг гэж ярьдаг лээ. Багшаа би дэлхийн яг дэлхийн дээшээ гүйж ирнэ багшаа. Даач би явахгүй. За одоо татдаг хүчний талаар та нар суулцах. За хүүхдүүд бүгдээ харж бай. Би энэ хүүхдийг ингээ цонхоор шиднэ. Оо шидэгдэжтэй. Оо хичээл Бүр гацсан болсоо чи өө. Хэчва. Оо. Тэ өвчтэй бүх сургал хийсэн. Юу вэ? Оо. Хүш хэчүү. Бурмаа юм чи.
Энчтэй нэг модсон ста багш ирсэн. Оо энэ эмчтэр яваад очицсан. Ямар амархан. Оо заяа. Аа би өө ин хүүхдүүдэд гоё юм зааж өгөх бити хичээл өмүүлээд. Хаа бай. Юу гарсан? Юу гарсан? Чигтүүлэх үү? Юу над руу хараад сутхай. Эсэ хаа бай. Гүй. Гүй миний крашиг. Яаж чадчихна сая? Хаач юу? Өгөн солиоч чад тэгээд. Юу гэдэг юм бэ? Оо энэ дотор шард. Нас юу? За. За хүүхдүүд одоо би сургуулийн бүх хөх цаана. За дэлхийн дагцсан хүч гэдэг өөр ихэд гадар доошгоо ингээд бид нар тэнгид дэше. Багш хонх дуурсан. Багш хонх дуурсан. Хонх дуурсан чи дуусах хамаагүй. За шиднэ. Багш. За ингээд дэше шидгэд энэ хүүхд бол одоо нардаа ингээд хөөрөөд ингээд газар унжин. За ингээд газар унжина гэдэг маань ингээд газар л татчихын гэсэн үг байгаа. За газар унжино. Тэг ингээд газар ингээд Би онч. Би магистр зэрэг би амьд хамгаалсан даа ёо. За тэгэхээр одоо ингээд би энэ байшин руу ингээд оруулъя л да. Яа. Ингээд байшин дотор ороод ингээд дээрээд ингээд хөвөөд байгаад байхгүй ингээд доошоо газар таа ингээд наалж байгаа болохоор энэ татлагын татцах хүчийг үйлчлэж байна гэж бодож байна. За өнөөдөр хичээл нэг юмэрхүү. Багшаас ногдохгүй бол ер нь л амьдрахгүй юм байна ер нь. Энэ одоо харин энэ хичээл тарсан батар хичээл үүмэлсэн дурагтай арга хэмжээ авнаа. Хав. Оо одоо нуугдчих тавлахар шийдчихлээ. Алснаа. Йоо энэ багш хавгоо дээр мансартнаас газар өсрөө зүв зүгээр буучдаг нацаа. Аим шиг. Бүгэ надад нуугдчих таах гэдэг юм байна шээ. За хүүхдүүдээ энд би газ газар зүг хийчихэд ороод бай. За. Газар тийм. За газ өнөөдөр хэдүүлээ юуны газар зүйтэй танилцах вэ? За өнөөдөр хэдүүлээ гээ. Оо би мэдэн. За өнөөдөр хэдүүлээ дэлхийтэй танилцход. Дэлхий гэдэг бол бөөг. За баярлаа. Юу? За дараач хичээл. Дараач анги руу орё. Энэ юуны анги вэ? Энэ ингээд юуны анги юм болоо? Шугам мог байгаа бодход математик анги юм болоо? За математик гэж бодчих. За хүүхдүүд ээ. Хоёр дээр хоёрыг нэмлээ. Дөрөв. За баяр хүргэе. Нэг тавтар. Юу цох агарч байна вэ? Нэг тавтар. Энэ хайжууд л юу дуугараад? Яа нөгөө нэг өвчтэй багш гараад ирлээ яа. Хаа нүн? Багшд бас олдохгүй шүү дээ. Хаач ч юу? Олоо наа. Бушчаа. Би бол бүр төгс ногчлаад гэх юм ёо. За би нэг юм хийнт үү. За хийнт үү. За. За. Би сургуульд ярилцаад байна. За арай арай. Сургууль батар юм уу гадаа юм уу? Сургуулийн гадаа. Миний хажид бөө ногоо юм л байна. Ногоо юм. Сургууль айгүй гоё. Сургууль руу яг ирэх газар л байна. Ирэх газар бөө ногоо юм. За айгүй гоё ногоо юм гэсэн чи надад зүгээр нус санаанд ороод байгаа юм. Багша багша надтай нөгөө нэг хамтдаггүй гэдэг нэг тийч яг нэг хүүхдэд дандаа нусаа надаг. За арай арай. Гин хаан ээ. Яа отар. Нөгөө багшаач юу? Өвгөн багшаа. Өвгөн багшаа. Та хаан ээ. Та биний зүгээр үү? Өвгөн багш ч гэсэн. Өө. Гин дуурсан. Шин дуграадах юм. Өөхөө ий нартаа. Би хөөе.
Багшаа, багшаа, багшаа. Танаас жоохон юу нүртэд нэ багшаа. Багшаа хамаас нүртэд. Ямар. Би тэ наймаа. Тэгээ хоёул амар гой найрамд өгөхөө. Та айгу гой гой багш юм шиг байна багшаа. Тийм багшаа. Нашар багшаа. Би тэнд биши битэлээ багшаа. Би тэнд амар гой энэ наримтлал байх гэж байна. Та намайг би тэнд гой сүүнэ танилцуулъя багшаа. Ийшээ ингээд баронд бол ингээд номын сан дотор хоол идэх газар байдаг. За тэгээд ийшээ олол тэнцээ бол мана нэг бас нэг носаа надад диж гэдэг сурагч чинь орлон тэнд байдаг баа. За багшаа ийшээ та энийг барыг мэдхгүй те багшаа. Ийшээ айгуу гой. Шороо юм байна одоо. Багшаа. Окей багшаа та ийшээ гой ороод ир багшаа. Энд чи яагаад гой мана ингээд ингээд айгуу гой аа яг тань зөрөлдөгцөө өмхий хүмүүс энэ чинь уснаар дгийн гэхгүй. Чигаа. Биш. Муу энэ хоёр дахь юм уу? Муу шиш үрсэн. Оо, ийшээ сууж болт юм даа. Муу шиш үрсэн. Хоёлаа ийшээ юу яах уу? Яа. Үгүй ээ. Сэлгүү. Үгүй ингээ хоёлаа ингээ ингээ ингээ. Далаагаас shark авчирад ийшээ хий. Өтгөө. Тэгээ. За би тэгээ тэгээ. Окей. Хата гоё юм байна. Гэвч би нэг юм туршиж туршиж. За. Тэсийн яг бичээр бити тэгрэ. Бити тэгрэ. Ачаа ингэнгүүтээ. Эй, ингэ аваа гэж болох юм байна те. Оо, ингэ аваа гэж болох юм чи. Аа, тэгээ шарк ингэдэ авчирчих юм бэ ш. Ой. Намаа гөлгөөчлөө ш. Хүүшэ. Тин дүү ч болоод. Энэ өгөн гэн энэ надаа багш. Энэ багш. Энэ багш залуутай орно гараж байсан юм шиг байна. Хөдлөн зүгээр урагшаа хойш 90 градус хөдлөж шүү дээ. Яг л 90 градус. Оо яг 90 градус. Аа. Тэгээд энэ. За энэ физик багшийн та нар бас гайхчих магадгүй физик багшийн яг энэ авраг загсаар яах гэдэг нь би одоо задлан шинжилгээ хийх гэж байна л да. Тэгээд химил юм дээр задлан шинжилгээ үзүүлж яснаас шууд бодит юмар үзүүлэх юм бол илүү тээ. Гайрал хийчих ёо. Өгөн багш хаана явна? Өгөн багш хаана явна? Сургуулийн хажууд л. Би жараха барьц юм чинь. Та нэж юм. Би яг сургуулийн үүдэнд танаа гэр ажиглаж явж байна. А за би гэрийнхээ үүдэнд баг ирчлээ те. Манай гэр үүдэнд үүж. А би танаа гэр биш эс юм байна. Өөрийнхөө гэрийн үүдэнд. Би яг сургуулийн төв хаалганы урд байна. Окей. Уу. Э багша. Уу багша. Моцон Товара. Ер нь сургууль мургууль дээр дөрөв хөвцөө хүмүүс чирэхгүй байх. Ер нь хаашаа юм зү. Энэ бол би яг энэ юу яцсан юм аа. Тэгээ. Яг энэ хувцсанаас би яг 100 авцсан юм аа. Тэгээд өдөр бол сольж юмс тэ штэ. Яа. 100 авцсан ч. Бөөний өнөр ашээ. Бөөний бараанаас авцсан юм шиг. Бөөнт чи тэгээд бүг арзмаар хийсэн авцсан тийм настай штэ юмс. Зайшич. Ирсэн. Ачо. Шууд амтрахно. Оо, шууд амтэрчт юм штт. А, what the fuck? Энэ хэд дээр яга гараад ирсэн бүүнэр. Ой, та нар үеш. Эдлэх наатала бити болоо. Шпин чис яаж гарах юм? Эдлэх хэдэрэг явуулчихгүй шүү. Эдраард явах гээд байна. Хөөй. Ой, ёо, би хий чаддгүй. Оо. Хайцж тоолоод байгаа юм ааш. Эдлэх хоёул эдрэг юу яа? Тэш тишарт үл. Оо, тэгээ, тэгээ. Нөхдөд энд ачирч хий. Тэгээ, шарк дитэлви. Аа, тийм аймар. Эй, иртэ. Эд нэг энэ хоёр бацаа нэг. Окей, би энд нэг. Нэг бач гаад. За, тоор одоо ингэж мана. Шаркэнд одоо өргөл. Мана. Үхчээг байгаа. Мана хоёр шарк. Хөөй. Энэ нь хайчихж байгаа хүү ээ. Оо та буруу үнэ барь. Шүү ёо. What the fuck? Хитэн хүн болчоо. Би нарт шот цогтчих штий энэ. Би нартаа хэлнэ хитэр бүр ингээ бодлон та яа. За
цааш цааш цааш. Аль бичээс гармаар байна. Оо би яра хоёрыг үрцэн. What? Хоёр хөт. Э Форхнуте. Форхнуте. Йоо энэ хоёр шантай. Йоо, йоо. Яч үсэй. Чарта, одоо харж байна. Ой, энэ рүүчлээ. Өчөрөө. Одоо харж байгаарай. Харж байгаарай заяа. За. Харж байна уу? Идчлээ. Ярилчлээ. Бүр идчлээ. Би гараа хүүе. Дам гаргаж хөө мөнгө. Мөнгө ихлээр авчна. Йоо, за баярлаа. Өй. За тийч. Үзхүү. Юу анда мухаар та? Оо. Үзнэ. Ой. Айна би нөгөө энд авчирсан болохоор яахгүй бах. Ий. За байли байли. Ий гац. Нам гацчлаа, нам гацчлаа. За болчи. Чи очиод олоод бай. Гэ. Эн сарс гэ дуурайт байгаа нэ эдэрт яаж чараа ингэж дуурайт байгаа юм шүү. Хадаад байгаа юм байна. Биш миний хүү яг живээд ах шиг байна энэ дартаа. What the fuck? Хэлэх юм шүү та. Чи бүр агаар дээр. Оо, ингээд тавханд шин оны мен хүргэе. Ой, ид чи гайг байт юм аа. Захирал биш ээ. Фицгийн багш. Фици алдар тогш. Пянцэн дурм. А юу пянцэн дурм. Пянцэн дурм. Пянцэн дурм гэдэг. Амны хаанаас ч гараад ирв шүүд. Өөрөө зөхөө ойлцчих. Пянцэн дурм гэж. Амны хаанаас? Бас амнаас, амны бас өөр газараас гарч ирнэ. Өөр газараас гэх үү? ПЧП Натан дээр ч нэг өвчтэй авчирч байна. Хоёр. Аку хоёр аку амд үстэй. Амд. Акута мэ. Хи. Натрид. Оо, идэж чадахгүй байх шиг байна. Ясэ. Ха, мэд компьютер нэг. Я. Зи. Ой. Яах вэ? Оо, энэ арта хувцас солидөг үү? Ха? Хана. Оо, за бич биш усан дараа тээ. Оо, ийш орж болохгүй нь. Оо, энэ ямар гоё өрнөд байна. Ямар өнгөтэй юм бэ? Оо, усан дараа. Та мохоо нэр өнөртэй дээ, цааш усан дараа. Ийш я усан дараа ч тээ. Гэ Яах ба. Өөрөлд усан дарсан дээр юм шүү. О хути. What? Яй, хатснаа чи. Гөхширчтэй мол. За ер нь таныг 80% гэж нэрлэе. За арай. 80% аа. Хичээл арай. За тэгээ хичээл арай. Хичээл дээ. Хөөй, наа сургуулийн цонх. За, одоо шууд ёо математик хичээл орё. За. Дахиад химийн хичээл хаана орох вэ? Химийнгт орно. Зөв химийнгт математик хичээл үү багшаа? Оо. Багшаа өөр газар орё л та. Багшаа. Яа, энэ бүр намайг нэрээ. Намайг зүнчтэй багшаа. Намайг жижигхан болохоор бүр нэрээ. За, яах вэ? Би энд өөртөө уусмал бэлдсэн, уусмал давна. Боглохгүй багшаа. Үй. Юу вэ? Бэлэж. What the fuck? Яа. Ой. Оцод байхгүй обсо. Байш минь. Йоо, яг хөвөрдгийн таван дээр. Багшаа. Математикийн анги өөр газар байгаа багшаа. Фтиттэй! Би... Окей, тэгэл намайг одноороо заяо. Йо, багшаа тэрх гоё, та тэрх гоё, бүхтэл уулаа гоё. Багшаа, тээ? Фтит саадаа. Та намайг гоё олоорай. За. Да. За,
За одоо би бол ямар ч Ахийн давхыг хүсэх юм бол би яг тэтгүүгээр гэдгээ хэлээрэй заяа. Хүш би юу болсон чи? Хаалт болсон чи би цүнхтээ одоо сурагч болчих юм. No more багш. Цүнхтээ одоо сурагч болчих. За та аав. Би ногцсон шүү. За хитэн давхард байгаа. Мэдгүй. Оо. Эсвэл ой, харсан уу? Эд нэг харсан уу? Ее. Эд нэг харсан уу? Ее. Бат цай. За би бол сургууль дотор байхгүй. Тэгсэн мөртлөө сургуулийн гадаа ч байхгүй. Яна. А тэгсэн мөртлөө миний хажууд ингээд гээд нэг юм дуугарсан. За болоо. А тэгэл ойлгомжтой. Хөө ингээд бат татаа нэг юм татаа. Дүүч нь сэхгүй шүү дээ. Цуга. Аа. Оо. Үгүй юу ээ. Нэг балиар нэг ногоо юм. За хаа. Ой, балиар ногоон. Аа. Носим биш үү. Би энэ хаалтад үдэлцэн дөө. Зүгээр л. Балиар ногооно. Наашираа. Алиа, миний үйлчлэл гарах гэж байна. Гарахаас өмнө ганц содтол чи. Петер ха. Е. Би зөв зүгээр тоглож ирсэн юм аа. Би зөв тоглож ирсэн шүү дээ. Айлаа би нэг ганц зөв. Е. Ба ба. Дүүд эс тээ. Яа загмат та. Ягач гүстэй. Био. Би айго хоёр ясал хугарсан өөр юм болоо. Би бүхэндэж байна. Аа тийм дийлдэг бүх юм. За ингээ буцаад. Яг та. Оо нэг ч ондгүй нацсан. Тийм ээ. Машина дээр. Ой ой ой. Ой ой ой. Ой. Юу хатчихо? Хатсан бай. Дөти замаар тонилчлаа годог руу чигчлээ. Нэг тэр нэг өдөр нэг наадхан хотор руу чигч ял гэдэг нэг сонин нөхөр хэлчихэж хэлээ. Тэр чинь бол нэг тийм амар хэрцгий мэрцгий бод бас байгаагүй. Яг юу надад хэрцгий байгаагүй гэр наадхан хотор руу чигч ял. Ой. Энэ бацаа аа тийм ээ л үлээ наа аа ата би намагаар та намагаар та би нөгөө юутайгаа стик юмтайгаа би бүр нэг робот юм аа гэсэн оо эдлээ индүтэ оо what the fuck вэ би эдлээ хайн хардаа бэж нэг том техник дотор нэг жижиг юм хац бачка Үнэ авталгүй. What the fuck? Гүрүүл нь надаас том юм бэ? Бич та. Арай. Харагдаж байна уу? Харсна. Тийм биш үү? The fuck. Бич ара. Аа. Атаа энэ сургуулийн бүх хүүхдүүдийг би юм намхан болгоно. Би нэг өөрөө юм намхан болохоор бусдык ч гэсэн өөрөөс нь намхан байлаа маа. Наад чи яах вэ? Гөрх нэг юм уурж чад гэдэс. За, сургуулийн хүмүүсийг намхруулнаа. Оо, тэр нэгэн өдөр оо энэ атгаалт хэлнэх наа газ гүрж тарда. Газ. Чи өгзгөн дээр тогтцоо. Наа боолаад гэдэг. Бүшээ. Эйт хардаас түлхэрээ. За. Аа. Болохгүй шүү дээ чи. Тэгсэлнэ. Юу вэ? Бадараа. Яах чи? Ее.
Юу юм бэ? What the fuck? Йоо. Миний хүний хивэн майг хивэн алдагч. А? Чи хаана? Одоо зүгээр болц. Та дараа миний бичлэг сараараа сай бүр. Нөө принтерээр ороод гарцсан юм шиг үлдсэн. Принтерээр ороод гарцсан. Аха. Окей, принтерээр гин одоо нэг тем нэг. Нимкэн болцсон. Тийм, багшаа. Туслаарай. Энэ хүүхдээ мац одоо тань. Оо. Энэ бол сургуулийн дарамт. Багшаа. За, сургууль одоо хүүхэд зодох бол одоо сургуулийн 1-9-32-5-71 гэдэг хуйлаг бол зөрчдөг байгаа. Тийм, багшаа. Би энэ сургуулийн уртлын усан ориглоор юм уу энэ шээсний хэрэг. Юу яриа та? Наа чи нөө цэвэр цэвэр бол бид нар бүр наадах чинь бүр Монголоос те Монголоос бүр Аршаанаас наачж авчирсан. Ариун ус байгаа. Багшаа, ирээч. Энэ хүүхд намайг зодоод байна. За, хүүхд бол хүүхдээгээ зодож болохгүй. Гэтэ багшаа хүүхдээгээ зодож болно. Тийм ээ, багшаа наа чи таны ачивсан. Хүсээ ямар сонир өгч вэ? Таны ачивсан ч гэсэн би одоо тэгээд ачаад байна. Үгүй би яг зонхроо орчихсон шээ. Багш намайг надад хар та. Надад хүрээд ирээч. Би хоёр дахь хортой байна. Би захирлын өрөөнд байна. Яса. Хатар орж байгаа мөхий харагдсан. За, цабаа хатар орж байгаа гизээ харсан. За. Яа яа ийг. Танд нэг л юм хэлгэсэн багшаа. Йоо. Энэ үгийг одоо ялж аадаг багшаа. Уучлаарай. Ингээд ирэхээр нэг өгөөтэд ирд юм да. Багшаа. Та. Натай хитрсэгтэй байлаа. Мэтэч. Ой, мэтэч. Оо, е, яах гээд. Эй! За, зэнийг яах вэ? За, зэнийг яах вэ? Ой, яах гээд байгаа юм бэ? Үшээ, ёо. Адлаа энийг ерөөсөө ингэ шийтгэнэ. Мөнхийн шийтгэл. За, мөнхийн. Хүүхдүүд ээ. Бисэн чинь хоёр бацаа сууж. За, хүүхдүүд ээ. Энэ хүүхд ингээд миний өмдгийг удаа дараалал шовтсон болохоор би энэ хүүхдийг одоо шийтгээд одоо сургуулаа суудаад хөө явуулах гэж байна. Тэгээд дахиж ийм үйлдэл гаргах юм бол яг энэ хүүхд чинь ингээд сургуулаа цөхөөгдө шүү. За, баяр та. Тэнгэр дүүлэн нис. Оо, багшийн гэрийн дээр дээр боосон бол энэ гэрч бодоо олсон. Гэтэ энэ цонх хагалахгүй яваад өгөх юм. Цонх сая яаж нэрлэж чүү. Э ер нь энэ сургуулаас биш энэ map-аар сайч. Хөөе. Энэ манай гэрч юун хар бодог болчихоо. Юу вэ? Чич яг нь уу? Хөөе. Яа. Багш хоо. Оо. Я надта бэлт тоглох гэдэг нь өөрөө. За ингэ баяр та. Оо би гэрээ яад цэвэрлэх юм бэ? Цэвэрлэгч ажилт аван, цэвэрлэгч ажилт аван. Цэвэрлэгч багшаа. За ажиллаа. За ажилт. Ажилт орно. Сайн цэвэрлэн шүү тэгэл. Тий, багшаа та надад нэг 2-3 минут үлдээчих л болно багшаа та. Та сургуулийн тэр очоод тэр нэг гоё жараханууд дээр очоод ирэхэд таны хэрэг янзын гоё болгоцсон багшаа. Надад итгэж болно. За би тэгвэл за итгэлээ шүү. Итгэл алдах юм бол ингэ шүү. За, за. Би чих орчуу юм багшлаа. За, сургуулаар сонь сайх юу вэ? Хитлэн хүмүүсийн тоор тархиндээгүй алхаж үзье ба. За, гэрээ цэвэрлүүлж байгаа хооронд хитэл морь хотлож авах гэж байна. Оо, энэ яасан? Надтай адилхан. Йоо, нүд нь what the fuck? За энэ нэг морийг хэдүүлээ. Одоо ингээд өнөөдөр эхлээд хэдүүлээ. Монгол хүн байна да. Машина зараад би морь олгосон байгаа. Сайхан даа морьч. Одоо ингээд ажилла дандаа мороор явна. Болчихно. Гэр цэвэрхэн болсноо. Одоо шатлаа угааж гинэ багшаа. За хурдлаарай. 12 seconds later.
энэ техникийг бид энэ юуг бид нар эднах тоори унсан бичлэг эднахын чанал райлид энэ орсон байгаа. Тэгээд тэрийг үзэж амжаагүй бол яг одоо episode 4 буюу 4 дугаар цуврал бичлэгийг эднахын чаналаас олж үзээрэй манайхаа. За сайхан морито сайхан давхих шиг одоо сайхан юм гэж хаа байх вэ? Хэдий хадсан ч гэсэн мороор давхих бол үнэхээр сайхан байна. Тэг би бол мориноос яг хит дахин жижигхэн. За за багша таны гэрийг ямарсан цэвэрлсэн шөө багша би харин гинт ажилдаа очлоо явлаа багша. What the fuck? Уин манах мөн үү? Юуэ? Яач бэ? Миний пин байс гэж чөтөрхөө авсан. Тогцоод ч амжаагүй бах чинь юу вэ? Йоо, артлмарт нь юу болцгий бэ? Цэвэрл гэсэн болохоос би. Йоо. Хайл гэрлөөгөө мортог орж болох нь уу? Йоо, тийзэ. Гах гинөө. Тийзэ гах багтаа. Гах. Эргээ тараа. Аа. Эдлингс. Эдлингс. Гой гэж чигшиг. Йоо. Энэ юу вэ штэ? Энэ Эдлингс тийзэ хоёрын байрсал юун сум ороод ирвэ? Багшаа наач нэг хит ялаа нисээд байна. Хүүе энэ юу сумнууд вэ? Энэ дээвэр дээр нас ТJ-ийн бураарлаа бит. Энэ яаж юм бэ? Багшаа. Багшаа. Та нөгөө талд ТJ байгаа. Нөгөө тийг нь болохоор Т үсэг, Т үсэг тэгээ хойдлогоо нэг нь тоо. Йоо яа. Баяр та багшаа. Би замгүй болчихлоо. Аа shit. Ну би барихтаа тийг барин да. Хачва. Яа ч бодлоо таг. Багша баяртай. Эсээ тэр холоо цапч чадахгүй. Багша. Гоо. Энэ гэрэг би. Йоо, энэ харсан чи юу вэ? Төө нэг баахан нэг цагаан хонь донд нэг хар хонь явж байгаа юм шиг харагдаад байна ах ой. Хайчу. За за, энэ хүнд би шитгэлийн оноосноор өнөөдрийн хомчтыг дуусгая гэж бодож байна. Тэгээд алей шитгэлийг хүлээ. Хаа байна? Энэ хүн шиг одоо шитгэлийг хүлээ хэрэгтэй. Бошгүй завгүй амар үлдсэн байгаа бэ. Тэ надад хамаг бай. Ой. Би юм ид чинаа багша. Маш. Ой. Йоо яа. Явна. Ча сонь санагчлаа. Манай гэрэгтээ яаж багшийнхаа гэрээ бүр явж байгаа. Би тэнд нэг маруулъя багша. Багша багша зогсож байгаа. Зогсож байгаа. Тэр ара та яг ухардаа багша. Багша. Юу вэ? Э. Одоо яг чигэрэг гүйж байгаа зүүн. Зүүн. На хандар чи нэг юм байна да багша. За. Тэгэд наа чи нэг танаа ачи нус. Юу? Би энэ хүнийг зүгээр арих. Одоо би энэ хүнийг яг дуусан. За. Ямар нэр яаж физик хийм орс хэл англи хэл монгол хэл уран зөгөөний багш ингэж дээр л чадчихна. Ямар ямар юм аа. Орс хэл англи уран хэл уран зөгөөл юу лээ уран хэл хийний. Монгол хэл англи хэл би ч өөр юу физик хийм гадар зүй амьдрах ухаан. Зүгээр та багш хичээлийн нэрийг би мэддэг багш юм. Тэрээс юу лээ юугаар уучлаарай гэж хэлээ. 1 2 3 уучлаарай гэж хэлсэнгүй за бай. Йо. Баяртай. Баяртай. Ингээд дэлгэртэй. За за. За ингээд хэдэлээ шийтгэлийн оноотсон батар энэ удаагийн бичлэгийг өндөрлөе гэж бодож байна. Тэгээд өнөөдөр юм бичлэг наримд явж шаа. Наримдхгүй. Өнөөдөр юм бичлэгийг наримд л явж наримд хөөхдөд очих наримд. Өнөөдөр эмчлэг энэ хүртэл үзсэн танд үнэхээр баярлалаа. Өнөөдөр эмчлэг мэш яа, бүгшээ өнөөдөр эмчлэг байж ягш. Та хаана байна? Дуусахгүй, дуусгахгүй яах гээд байна. Би түрүүний өнөөдөр эмчлэг. Өнөөдөр эмчлэг багшаа.
Ой, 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 мо уго, уго, ой, хатсан уго, ой, ой, мо, ой, хо, я, яах гэдэг вэ? Яах гэдэг чи? Ой, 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 тасай, тасай те. Шавиха, ер нь шавиха носон дээр нэг очиж байгаа биш ээ. Аа, чиха носон дээр очиж нүрээ нялцгаая. Зүрх тавша. Зүрх. Ха. Ха. Зүрх. Ой, яна. Яна амсгал богдоо төхөрхи нас дээр гарсан одоо ингэ нас нь болж дээ. Би дээ. Одоо ингэ жаалтай билээ. Яалтайч билээ дээ. Хүшээ хайцах гад яваад байгаа юм бэ? Би нөрчлөө. За за энд нэг нос байгааг я багшаа. Батараа. Яа. Оо хөчлөө. О тийм үү? О за. Алий. Өдөр шал бид бүр зүгээр одоо бүр өөрөө хон чиглэлийг ч өөрчлөлөө би. Одоо нас би муу багш боллоо. Алив. Муу багш болсон болохоор миний хамгийн ихэнд хийх зүйл бол миний хамгийн ихэнд хийх зүйл болол шүү дээ, тэ. Та наач гүйтер дээ. Хайл энэ дээр бишлгээд дуусгаа. За хаана? Төрөний намайг алдах газар. Аа. За би одоо нэгэд муу багш болсон болохоор энийг нэгэд дахианараа та нар хэрэгчлээд би дахианыг л би чөлөөлье гэж боддог байла. Дахианараа яваарэ яваарэ. Сургуулийг бужигнуулаад үг. Ее, манай дахианы цува. Багша танаа омгийнхан. За. За, за бэ. За, за. За тэгээд энэ хүртвчлийг үзсэн танд үнэхээр их баярлалаа. Тэгээд эпизод 4 нь айлнахаа чанал дээр орсон байгаа болохоор хэдүүл бас ороод үзээрэй. Тэгээд хамтдаа зайлнахтай баярлалаа. Ороод бас subscribe чи дарах хэвтий мартаарай. Харин манай чанал дөнгөж нэр орж ирсэн бол бас муу айдл subscribe дуучиг дараад хажуудлаад хонхыг дарснаар миний бичдэг цагаатгүй notification хэлбэрээр танд хүргэн очих болно. За тэгээд дараачихаан сонирхолтой бичлэгүүдээр уулзцай. Түр баяртай. Тийж байлаа. За айлнах. Таник би юунт сансрын хөдөлгөх яаж явдгүй юм бэ? Тэгвэл ингээд би зүгээр биер явлаа. Бай. Сансара хорвоо самандала.